Сайн байцгаана уу? Энэ удаагийнхаа дугаараа эко орлон дээрээс хүргэж байна. Та бүхэндээ энэ удаагийн дугаараараа өөрийнхөө толгоон гоёлыг яаж хэрхнээр гоёор хийхийг заах болно. Өөртөө байдаг хэрэггүй шүр болон ийм газраар хөглөрж явдаг ч юм уу тийм шүрнүүдээрээ нийлүүлээд яаж толгоон гоёор уурлахыг заах болно. За тэгэхээр бидэнд эхлээд ийм уян төмөр утас хэрэгтэй болно. Энэ уян төмөр утас нь обрушин дээрээ шүрнүүдээ бэхэлж өгөхөд туслах болно. За тэгэхээр ийм 3 төрлийн бугуурч сонгож авсан байгаа. Яагаад гэвэл миний төмөр утас маань ийм шар өнгөтэй болохоор шардуу төрлийн обрушинууд дагнаж авсан. Тэгээд одоо хийж хэлцгээе. За жишээлбэл бидэнд ийм арай зүүдггүй мөртлөөсөө дайжгүй шүртэй бугуурчин гэдэг шүү дээ. Түүнийгээ таслаад төрнийгээрээ гоё талган гоёл хийхийг сурцгаая. За ингээд тасалж авсан төмөр утсаа бугуурт юун дээрээ даруулган дээрээ ингээд бэхлэн. Эхлээд үзүүр хэсгийг нь сайн ингээд ороож өгч тогтоогоод өнгөнийхөө зохицлыг бас сайн бодох хэрэгтэй. Өнгө аллуулах ч юм уу нэг өнгөөрөө дагнал дэжгүй харагддаг. Эсвэл тийм давтамжтайгаар нэг өнгө гэж явж болно. 2 өнгө, нэг өнгө ч юм уу. Тийм давтамжтай бол бас гоё харагддаг. Яагаад ийм шар өнгө авсан бэ гэвэл намрыг одоо намар болж байгаа болохоор гоё шар өнгөөр толгоон гоёл хийж зүүмээр санагдсан. Та нар ч гэсэн өөртөө байдаг хэрэггүй шүрнүүдээрээ ийм гоё толгоон гоёл хийж зүгээрээ. Энэ дээр анхаарах юм нь ингээд бэхлэж өгөхдөө шүрээ ингээд сайн барьж тогтоогоод тэрийгээ ингээд сайн яг нэг чиглэлд нь тогтоож аваад эргүүлэх хэрэгтэй төмөр утсаа. Энийгээр ингэж хийсний оронд гээд бүгдийг сүрүүлж аваад хялбар хийхнийг арга байдаг. Эхлээд шүрнүүдээ сүрлөөд за ингээд битүү бүрээ дуусчлаа. Хамгийн гол нь анхаарах юм нь энэ 2 үзүүр дээрээ сайн ингээд тогтоож өгөх хэрэгтэй. Ер нь юу чинь төмөр утас илүү гарвал тэрийгээ бүгдийг ороож өгөх сайн. Одоо тэгээд дээр нь түрүүний тасалсан бугуучаараа чимэглэлээ хийцгээе. Жижиг хэсгүүдээсээ том руугаа чиглэснээр явбал гоё харагдана гэж бодож байна. Ямар ч хэлбэр дүрс гаргаж болно. Инээсээ обрушнаасаа дээшээ доошоо эсвэл обрушин дээрээ гээд тулгаад бэхлэж өгч болно. Өөрийнхөө загварын мэдрэмжээр мэдрээд тэр юмудаа хийхэд болно. Ямар шүр сонгож авч байгаагаас хамаарат өнгө дагуу гэвэл дулааны өнгө, хүдний өнгө гэсэн өнгүүд байдаг. Жишээлбэл дулааны өнгө гэвэл шар, улаан гэх мэт тийм халуун дулаан мэдрэмж төрүүлэх өнгөнүүд байгаа. Хүдний өнгө гэх юм бол харин цэнхэр, шинэлиагаан гэх мэт хүнд тоонтой өнгөнүүд байдаг. Ер нь бол дулаан өнгө нь болохоор
хүнд тийм гоё мэдрэмжийг төрүүлнэ. Харин хүүтэн өнгөнд болохоор хүчрхэг мэдрэмжийг төрүүлдэг болохоор та өөрөө тийм гоё хөрдөм харагдахыг хүсэж ивэл дулаан өнгөөр, хүчрхэг харагдахыг хүсэж ивэл тод өнгөөр хийх нь зөвөө. Өөртөө зориулаад хийж байгаа болохоор өөрийнхөө дуртай өнгөөрөө хийж болно. Миний яг хийж байгаа энэ даруулганд орсон өнгөнүүд нь болохоор шар, улбар шар, ер нь шарын төрлийн өнгөнүүд байгаа. Даруулга болохоор яг гар доорх материал ашиглаж хийж байгаа болохоор иймэрхүү зохиомж гарч байгаа. Хэрвээ та өөрөө яг хүсээд гоё хий гэж бодож ивэл гар урлалын дэлгүүрээс ч юм уу туслах материалын дэлгүүрээс гоё материалууд авч ч юм уу бусад деталуудыг оруулж өгвөл илүү гоё харагдана. За ингээд бүтээлээ дууссан байна. Ер нь бол өөрийнхөө хүссэн хэлбэр хэмжээгээрээ яг юу гаргахыг хүсэж чинь тэрийгээрээ хийж болно. Одоо жишээлбэл энэ бол тэтэмшиг хэлбэртэй болгосон байгаа. Энэ болохоор ингээд нэг талд нь навчаар чиглэсэн байгаа. Хоёр талд нь чиглэж болно, ингээд битүүрч чиглэж болно. Өөрийнхөө хүслээр чиглэж болно. Энэ болохоор ингээд муурны чих ингээд гаргасан байгаа. Ер нь яаж чиглэж болно? Дээр нь ингээд бантыг наах ч юм уу, иймэрхүү чиглэл хийж болно. За энэ удаагийнхаа дугаараар та бүхэндээ гар доорх материалаа ашиглаад толгоон гоёл хийхийг зааж өгч байна. Дараагийн дугаараараа уулзлаа. Түр баяртай.